7 сарын 15-нд мэрэгчлийн тийм шуурхай албан дээр мэдээл ирсэн. Арт кино театрыг буулгаж байна гэдэг. За энэ дэго очиж шалгахад тухайн үед буулгаж исэн компани бол нийслэлийн хот төлөв төвшин газраас буулгах зөвшөөрөл авах хэрэгтэй байсан. Энийг аваагүй байсан. А тийм болохоор өөрснөө байгаагүй. Тийм болохоор явсан зөвшөөрлгүйгээр барилга буулгаж яах гэдэг үндслээр бид үйл ажиллагааг зогсоосон байна. А энэ бол барилгыг бол зөвшөөрөл авч баригдсан барилгыг буулгахтаа завл зөвшөөрөл авах ёстой. Зөвшөөрөл авахгүй барилга гэж бас байна. Тэр нь юу вэ гэвэл 600 м квадратаас доош нэг айл амьдрах ийм байшинд бол зөвшөөрлөхгүй гэж байна. 600 м квадратаас доош гэхдээ нийтэд үйлчлэлт халуун, саун, караоке, баар, ресторан, одоо кино чанар юу гэдэг нь нийтэд үйлчлэх гэж байгаа. Эсвэл нийт юм байна. 2-3 айл амьдруулах гэж байгаа. Ийм тохиолдолд тухайн барилгыг барихтаа зөвшөөрлөх хэрэгтэй. Хот байгаль хөгжлийн газраас. За зөвшөөрөл авч байсан юм бол буулгахтаа мөн зөвшөөрөл авах хэрэгтэй. Тэгвэл арт кино театрыг буулгахтаа заашгүй зөвшөөрөл авах хэрэгтэй. Энэ барилга одоогийнх аль биесээр бидэд ирээгүй. Гэтэл яг зүгээр зөвшөөрөл аваагүй л байл л дээ. Яг альбан бас. Гэтэл мэдээж наад чинь мэдээж зөрчлийн хэрэг үүсгээд хууль нэлтэй байгууллагаар явахаар мэдээж аль биесний тодорхойлог авсан байх ёстой л гинжлээ бидний. Тийм болохоор бид яг бичиг сайжгаа заавалж авна. А ер нь бол одоогийн өрсөн байдсан мэдээгээр барилга буулгах зөвшөөрөл аваагүй л байл. А ер нь бол тэр бид нар хашаагийн одоо барь гэдэг нь бол дотор нь одоо ингээд гаднаас үзэхэд цонхн бүх цонхн онгорхоо. Хэн ч ороод хэн ч хүүхд ороод тэнд гүйж яажгаад дотор нууг тоглож байгаа ч юм уу хүүхд юм чинь сонирхож явж байгаа гэмтэх осолдох тийм аюул үүрлэх юм аахгүй. Тийм болохоор наадха айлгүй байдлыг хамгаалаад таны басна түр хашаа. Түр хашаа бид нар барилж байгаа. Энэ байшин хэвийн болох эсвэл одоо холбогд байгууллагуудаас буулгах зөвшөөрөл авах юм бол тэр авах хүртлээ энэ юугаа ашаага барай гэдэг ийм л бид шаардлага. Мэргэжлийн хэлтийн байгууллагад бид бол хяналт тавих үүрэгт. Тэрнээс энэ барилга дээр өндөр барилга бариулна, өндөр барилга бариулахгүй гэдэг бид шийдвэр гаргадаг байгууллага ш. Энэ бол одоо хот төлөв хөгжлийн газар маань өөрсдөө үзээд энэ дээр барилгын Улаанбаатар хотын өнгө зэмжийг сайжруулахын тулд ийм өндөр байлга бариулнаа гэж шийдвэр гаргаад ирэх юм бол бид энэ дээр хөдөлмөр аюулгүй байдлыг хамгаалах үүднээс хашаага тана бариа гэдэг юм шаардлага. А хэрвээ үгүй ээ бид арт кино театрыг энэ хэмжээгээр нь Улаанбаатар хотод авч үлднэ гэх юм бол хэвийн байдалд нь оруулж янзалт нь бас ялгаагүй хөдөлмөр аюулгүй байдлыг хамгаалах үүднээс хашаа түр хашаа бариулнаа гэж ийм л бид үүрэг чиглэлээд байна. Тэгэхээр хашаа барь гэдэг нь бол цаашид энэ байдлыг буулгах юм байна. Буулгах нь тодорхой болох гэдэг юм биш.